Өнөөдөр бидний уг нь хэлцэж байгаа асуудал чинь юу штэ? Улсын хурлын шийдвэрийн биелэлтэнд тайлан байхгүй юу? Шийдвэрийн биелэл. Тэрнээс хуулийн хэрэгжилтийн үр дүнгийн шинжилгээ, үр нөлөөний шинжилгээ биш штэ. Тэгээ энийг анхнаасаа Энхбаяр сайд энийг хэлээч. Хууль хэрэг яагаад хэрэгжихгүй байна, үр нөлөө нь яаж ийн, яагаад болохгүй байна гэдэг чинь тусдаа процесстой тусдаа бид нар энийг маш нарийвчилж ярьдаг. А бидний өнөөдөр энэ хэлцэж байгаа юм чинь улсын хурлын тогтоолоор байна уу, хуулиар журам батлаараа байна уу? Энэ чиглэл одоо шийдвэрүүд чинь яаж биелж байна гэдэг энэ тайлан биз дээ. Ингээ бүр ингээд бүгдийг ингээд аваа хамаад ингээд бүгдийг ингээд явчихаар чинь энэ өнөөдрийн энэ тайлангийн хэлэлцүүлэг чинь ер нь жоох утгаа алдах гэдэг шүү дээ. Тэгээ яг би энэ тайланг хараад ингэж бодлоо. Манай тамийн газраас бас дүн шинжилгээ хийсэн юм байна. Тэгээ нэлээн яг хуу ингээд тоон шинжилгээнүүдэн тоон шинжилгээ энэ тэдэнд биелсэн тэдэнд биелэхгүй бид нарт угаасаа юм өгөхгүй. Гэхдээ та бүхэн яг нарийвчлан харах юм бол энэ хуулийн энэ нь яагаад биелээгүй, ямар тайлбар байгаа, яасан гэдэг юм гэдг нь нарийн байгаа байхгүй юу? Бүгд нар бүгдээрээ өөрөөсөө уншчмаар байгаа байхгүй юу? Тэгээ уншъя гэхээр яг үнэнийг хэлэхэд энэ материалыг маш тулгуу өгөхөөр энэ чинь ядаж нэг 14 хоног бид нар байж аж нарийвчилж юмаа харж ээж энэ дээр тэгвэл бодлогын юм шийдэл гаргая гэдэг юм ярихгүй бол хурал эхлэхээс 2 өдрийн өмнө өгчихөөр чинь энэ нарийн дүн шинжилгээг нь бид нар уншиж амжихгүй байна л даа. Ингээ харах юм бол уг нь яг ингээд энэ хуулийн энэ заалт нь яа хэрэгжээгүй, энэ шийдвэр яагаад биелээгүй гэдэг чинь ийм ийм учиртай байна гэдээ ард нь ингээ бичсэн байгаа юм. Тэр энийгээ цөмөөрөө нэг хэлэлцэх энэ формата байд юм уу юмаа нэг дэг журманд оруулахгүй бол нээх их цар хүрээг нь томруулаад энэ тэндээсээ ингээл яваад ах нэгдүгээрт үр дүнгүй байна гэж харж байна. За хоёрдугаар зөв миний нэг их асуумаар байгаа юм бол хууль зүйн байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд 2025 онд хууль тогтоомжийн хуулийн 6 сарын 27-нд хууль тогтоомжийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлуулсан. Тэгээ ажлын хэсгийг нь ахалж ажилласны хувьд энэ хууль дагуулаад тогтоол гаргасан юм. Энэ тогтоолоор болвол 2026 оны 5 сарын 1 гэхэд энэ хуулиас давсан хуулийн эрх хэмжээг даваад баталсан, хуулиар эрх хэмжээ өгөөгүй байхад баахан баталсан журам заавар маягтай цуцлаа. Энийгээ бүгдийг цэгцэлж орж ирээ гэдэг энэ даалгаврыг улсын хурлаас 2026 оны 5 сарын 1 гэхэд оруулж ирээ. Тэгэхгүй бол бидний нийгмийн харилцааг зохицуулж байгаа 400 хэдэн хууль чинь үйлчлэхгүй, тэрийг давж гарсан захиргааны шийдвэрүүд буюу ард түмнээс эрх аваагүй агентлагууд, яамдууд захиргааны энэ асуудлаараа журмаараа нийгмийн харилцааг зохицуулаад байна. Ингээ гажуудаад байна гэдэг энийг бол бодлогын том шийдэл эс. Энэ ч утгаараа маш том энэ даалгаврыг засгийн газарт өгсөн байгаа. Одоо өнөөдөр 4 сарын 7, 5 сарын 1 хүртэл 3-7 хоног байна. За ингээд түрүү жилийн 6 сард энэ шийдвэр гарснаас хойш засгийн газар энэ дээр хэр ажиллаж тэр олон 2800 журмынхаа хэдийг нь цэгцэлж, хэдийг нь хүчингүй болгоо, хэдийг нь засчаад байгаа юм бэ? Явцын тайлан гарсан байлгүй дээ. Яг нэмж тодруулах уу? За хэн хариулах вэ энэ дээр? Дөрөвдүгээр микрофон, Мягмар даргын микрофоныг өгье. За Номынчимэг гишүүний асуултанд хариулъя. Хууль тогтоомжийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу захиргааны хэм хэмжээний акт гаргахтай холбоотой тавигдах шаардлагуудыг хүрээ хязгаар зорилго агуулгад нь нийцүүлсэн ийм байдлаар бол хууль тогтоомжийн төсөлд бол эрх олгосон заалтыг оруулахаар ингэж заасны дагуу өнгөрсөн оны захиргааны ерөнхий хуулийн дагуу хэм хэмжээний актын тайлангийн дүгнэлтийг засгийн газрын хуралдаанд оруулж 2025 оны 206 дугаар тогтоол гаргасан. Энэ хүрээнд энэ хууль тогтоомжийн хуулийн өгсөн үүрэг даалгаврын дагуу сайд нарт бол буюу засгийн газрын гишүүдэд энэ чиглэлийн одоо өөрсдийнхөө эрхлэх асуудалд хамаарах хууль тогтоомжийн төслүүдээ нягталж түүнийг дагаж гаргасан хэм хэмжээний актуудаа нийцүүлээ гэдэг үүргийг өгсөн. А сайд нараас бол түрүүчээс нь эхлээд өөрсдийнхөө салбарын хууль тогтоомжийн хүрээнд одоо хэм хэмжээний актынхаа агуулга зорилтуудыг үзээд хүчингүй болохыг нөхцөл хууль нийцүүлэхийг нийцүүлэх, дээрэс нь хууль тусгах энэ ажлуудаа бол хийж байгаа мэдээллүүдээ ирүүлж байгаа. За одоогийн байдлаар бол бид нар бол нэгтгсэн тайланг арай гаргаж амжаагүй байна. Бид нарт ирүүлж байгаа хэм хэмжээний актын юугаар бол ажлын хэсгүүд бол хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулсан яамдын төрийн нарийн бичгийн даргаар одоо гишүүдэнд бүрдсэн ийм ажлын хэсгийн хүрээнд бол хоёр удаагийн уулзалтаа бол хийж явсан энэ чиглэлийг эрчимжүүлэх үүргийг бол өгчихсөн ингээд явж байгаа. Намчим гишүүний микрофоныг өгье. За одоо бүтэн нэг жил болж байна. Тэгээд одоо тайлан ирээгүй, үр дүн ямар байгаа мэдэхгүйгээ сууж явах бол бас зохимжгүй байна. Энэ чинь энэ хууль тогтоомжийн хууль дагаж гарсан хамгийн том бодлогын асуудал. Одоо засгийн газрын тэргүүн маань чөлөөлье гэдэг аяныг хэрэгжинэ. Энэ хууль дүрэм журмаараа бараг боодог биш те, хууль гаргах биш, хуулиа хүчингүй болгож бараг чөлөөлж ээж энэ нийгмийн амьдрал чинь явах нэ гэдэг шийдэлд бид нар угаасаа хүрчээд байгаа шүү дээ. Нэг л бүгдээрээ мэддэг болоод баахан хууль дүрэм гаргадаг. Тэр нь бүх юмыг гацаа түгжээ болоод байдаг. Тэгээ энэ 2800-аад энэ журмын чинь хэдэн зөрчилтэй байгаад хэдийгээ яг өөрчлөх тийм үү? Өөрчлөх юмнууд байгаа. Заримыг нь хүчингүй болгох юмнууд байгаа. Тэр чинь үдий тодорхой болцсон байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ энэ дээр хууль зүйн байнгын орны даргадаа хэлэхэд 5 сарын 1-ний дараа шууд энэ хууль тогтоомжийн хуулийн тогтоолын хэрэгжилтийг шууд байнгын орон дээр сууж одоо шахах цаг болж байна. Тэгэхгүй бол ингээл хэрэгжихгүй байгаа 2 3 жилийн дараа хэрэгжээгүй гэсэн юмтай бид нар сууж иж болохгүй байна гэдгийг хэлмээр. За нэмж хариулах уу? Дөрөв. За хэрэггүй тэгвэл юу ойлголоо. Нэмж гишүүн саяын яг 5 сарын 1-нд хэдүүлээ энэ хийх таны ажлын талаарх саналыг би сая ойлгож хүлээж авлаа. Хэдүүлээ суугаад энэ дээр чинь тэгвэл ажиллаад тэгээ таны саналыг боловсруулаад бид нар тэгвэл холбогдох байгууллагууд руу саналаа тавиад явъя тэхүү. Нэг хоёрт ийм юу байна шүү. Намчин гишүүнээ та ингээ 2 хоногийн өмнө өгсөн гэд. Тэгэхээр энэ бичиг өөрөө 18-нд ирсэн, 3 сарын 18-нд. Манай байнгын хороон дээр бол 23-нд ирээд бид нар 24-нд бүх гишүүдэд тараасан байгаа шүү. 3 сарын. Та тэгэхээр өөрийнхөө бас ажлын алба хүмүүстэйгээ юу ягаараа би яг энэ сая нягтлаад хараа сууж байгаа. Түүнээс 3 хоногийн өмнө ирсэн бол биш шүү. Манай л байнгын орон зүгээс. Намчин гишүүний микрофоныг өгье. За яг хуу миний хэлэх гээд байсан санаа нь тэгвэл 7 хоног ч юм уу те 10 хоногийн өмнө ирсэн юм байна. Гэхдээ бид нар хяналт шалгалтын хуулийн дагуу өнөөдөр юу хийлцэх гээд байгаа гэдэг цар хүрээгээ тодорхойлохгүй болвол тэгээд энэ дээр агуулга дээр нь юм бичсэн байхад энийгээ ярихгүй асуудлынхаа шал өөр юмар л яваад байна гэж байгаа. Тэгэхээр гишүүд маань юмаа уншаагүй л байгаа байхгүй юу? Зарим нь бол уншаагүй байх. Яалтчгүй засаг түр эн чинь бужигнаад ийшээгээ анхаарах завгүй л боллоо шүү дээ. Тэгэхээр хаа хаанаа энийг яахгүй бол ингээд нэг бүр ингээд хэлэлцүүлэг чинь задгаараа цар хүрээнээсээ даваад байна л гэсэн асуудал. Зөв. Одоо миний зүгээс бол гишүүд асуудлаа уншаал танилцах ёстой. Гэхдээ гишүүн юу асуухыг бол байнгын хорооны дарга бол мэдэж би одоо микрофоныг хааж бол чадахгүй шүү. Тэгээд гишүүд өөрсдөө хариуцлагатайгаар юмаа уншаад асуух юмаа хүрээнд асуух ёстой. За тэгье. За тэгвэл ингээ Баасанжаргал гишүүний микрофоныг өгье.